Энэгээр ингээд төрөл төрлийн бодонгууд байна да. Яасан бэ? Энэ хадсан жимс тавьсан байна штэ. Байна. Харин ажил дээр ирсэн байна уу? Өчтөрөөс хүргэлтэнд гараад барин төрөөс нэгтэд эхэллээ. Оо. За харин наадах чи болгоно за. За. Күртгүү. Миний харин өмнө жилийн күртг нь яасан. За харин болгоно заа. Яаж хийж байгаа болгоно ойлаа за. Хүн байна уу? Оо үсэлгч ороод ирлээ. Тэгээ эргээ яриа заа. Сайн байна уу? Нийгэмд эрг хандлагыг түгээ Next Electronics сайн байна. Би зурагтгүй байна. зургтгүй байна. Зурагт авмаар байна. Зураг зарж штэ ахаа. Ямар зураг Зурагт авмаар авмаар байна? За, ямар Ямар дагуулаа явуултаас ямар Оо, яа. энэгээр гараад ирээрээ үйлчлэгч. Тийшээ байгаа. Энэ хоёр моригоо жоохон зайтай тавьчихлаа. Ойлголоо үйлчлэгч би жоохон зайтай тавьгаа хэлээд өгье. Хасхан бүрд стресс байна ш. За, ахаа 50 байгаараа, үйлчлэгч 50 байгаараа. Чи битгий өөдөөс байн байн хараад юмаа тайлбарл. За, та ямар зураг сонирхож байна? Би хамгийн том зурагыг авмаар байна. Хамгийн том зурагт. Хамгийн том. Гайхалтай болж байна. Хамгийн том зурагт бол энэ байна хаа. TCL брендийн бүтэн смарт 75 инчийн зурагт UHD 4K гаралтай Dolby Atmos дууралтай gaming модтой таны нүдийг амраад нүд хамгаалагчтай наа. Ой. Би тоглоом тоглохгүй. Тоглоом тоглохгүй. Тэгвэл gaming модыг ажиллуулахгүйгээр зүгээр л яг өдөр тутмынхаа хэрэглээд ашиглаж болно хаа. Би өдөр болго үзэхгүй. Тэгвэл та унтраачч болно шүү дээ. Унтраачгүй юунд нь. За бөөдөө үзье тэгвэл. Бөөдөө үзье. Бөөдөө асуудал. Бөөдөө үзье. Асуудал байхгүй. Намайг дагаа яваарай үйлчлүүлэгчээ. Чиний малгай чи хаашаа санжигнаад байгаа юм бэ? Тэгвэл эдэлтэй гаргачих уу? За яваастай бөөдөнгөө тайлбар. За тэгвэл хойдолтой гаргачих үйлчлүүлэгчээ. Алхам тутам стресс. Бити стресс дээр үйлчлүүлэгчээ. Нүгөр дагаад яваарай үйлчлүүлэгчээ. Ямар нарийнх юм бэ? Аа би нэг зайшлаад өгөөрэй хэлчихэ. Яа! Яалта! Яасан бэ? Энэ Аа давхарлаа тавьсан байна штэ аяг. энэ аягыг үү? Тийм ээ, аяг давхарламааргүй Энэ штэ. манай үзүүлэнгийн аяг л да. Тэгээ хэн үзүүлэнгийнх биш гэсэн юм бэ? Ойлголоо би давхархлаад тавьсан. Салгаа тавьчихлаа. Аяг үсээ давхарлаж л да. Ойлголоо үйлчлүүлэгч та битгий стресс дээр Яага ингэ давхар давхраа тавиад байдаг би юм бэ? ингээ хажуу талд нэг тавьчихад болно тий. Хагас чи шүү би чи. Ойлголоо. Чи ингээд над чиг стрессгүй юу те? Хэцүү харагдаад байна штэ. Ойлголоо бити стресс дээрээ үйлчлүүлэгч. За. Би стресстэйгүй байна заа юу. За. Энэгээр ингээ төрөл төрлийн бодонгууд байна да. Яасан бэ? Энэ хадсан жимс тавьсан байна штэ. Энэ манай үзүүлэнгийн жимсэлтэй. А үзүүлж юм уу те? Аа энэ яага унаад байгаа юм бэ? Энийг ингээд гаргаж ирээ энэ чи тавиал болоо. Стресстэй дах шаардлага байхгүй үйлчлүүлэгч. Би стресстэй байгаа Гэхдээ байхгүй. энэ манай үзүүлэнгийн жимс байгаа юм. Би энийг болохгүй бол жинхэнэ жимсээр солиод тавьчих Одоо би гэж. итгэхгүй. Ойлголоо. Бити стресс дээр амьдрал үргэлж сайхнараа. Амьдрал ерөөсөө ч сайхан юм алах. Ямар ямар буудан байгаа юм бэ? Нэг үедээ, хоёр үедээ, гурван үедээ тань та ямар онцлогтой бодис сонирхож байна? Гурван үетэйгээ сонирхъя. Гурван үедээ энд байна. Давуу тал нь юу юм надад? Хөл амраагчтай. Харъя тэгвэл тэр чи. Амраагчтай та суугаад үзэх үү? Би суухгүй. За тэгвэл би танд өөрөө харуулъя үйлчлүүлэгч. Энэ манай хөл амраагч маань ингээ гараад ирчих. За би хөл амраагч үг сонирхъя. Чи ямар? Тийм үү? Тий. Та ямар өнгөтэй бодис сонирхож байгаа вэ? А миний дөө. Сайн байна уу хчээ? Яа. Эрэг хандлагын нийгэм түгээе. Next Electronics. Яа! Яасан бэ? Энэ харалтаа чи. Яасан бэ? Хумс угарсан байгаа үстэй. Наа чи эргээл ургаж штэ хчээ. Хөөе. Та юу сонирхож байна? Ямар их чинь хөргөгч. За, тоос орогч хөргөч асуудал байхгүй. Та ямар тоос орогч сонирхож байна? Хөвтэй, босоо, тэ, смарт бүх төрлийн тоос орогч манад байна гэж. Хөө би дунаас та. Энэ юу вэ? А? Энд төгсөн билээдэг. Биш ээ, энэ одоо энэ хүний хурууны хи энэ чинь байгаад байгаа юм шүү. Аа, манай нөгөө нэг бяцхан үйлчлүүлэгч нар орж ирэхлээр хуруугаараа дарчаад байдаг байхгүй юу? Дүүн ингээл өдөр болго арчиж тийм үү энийг. Одоо хүн ахаад ингээд дарахаар хурууны хи үлдэн дээ. Ахаад арчиж. Энэ яагаад гэвэл миний ажил учраас. Тий. Дагаад яваарай гэж ийшээ. Дагаа яваарай гэж. Би танд тоос орогчийг танилцуулъя. Босоо тоос орогч гэж. Ротензо брендийн өөр дөрөө батарейтай цэнгэлдэг тоос орогч. Та боддоо гэж. Манайх гэж мега сейл 3 хоногийн хугацаанд зарласан байгаа байхгүй юу? 699 мянган төгрөгөөс 400 мянган төгрөгөөр хямдраад 299 мянган төгрөгөөр хямдарсан байгаа. Яасан юм бэ дөө? 699 мянган төгрөгийн тоос орогч биш тэгчээ. 400 мянгаар хямдраад 299 мянган төгрөг болцсон байна. Юу ч их чинь юус сонссонгүй би дахиад тайлбарлаа та. 699 мянган төгрөгийн тоос орогч ихчээ 400 мянган төгрөгөөр хямдраад 299 мянган төгрөг болцсон байна. Аа за за, энийг их чинь чеклж заяа. За ойлголоо. А хөргөч та ямар хөргөч сонирхож байна? За тэгэхээр аа за Халтруу байна, халтруу. ааха. За та ямар хөргөч сонирхож байгаа вэ? Их чинь хоёр хаалгатай хөргсөн. Хоёр хаалгатай хамгийн супер хөргөч энд байна ихчээ. За. LG брендийн 617 литрийн багтаамжтай манай дээр байгаа хамгийн супер хөргөч. Аа за яг би чидтэй. Гаднаасаа ингээд догшингууд дотор байгаа бүх бүтээгдэхүүнүүдээ ингээд харна хичээ. Тий, тэгээд дээрэс нь хүүтэн өшиг гэдэг горимтой. Тэр нь ямар утга учиртай вэ гэхээр танай гэр бүлийн тогийг бүр маш сайн эмнэ. Дээрэс нь гаднаасаа мөс хүүтэн ус гарахтаа эндээс хичээ энэ тооч тоочоор ажилтдаг манайх. Өө зөө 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 зөөр ямар ичидтэй юм те. Өөр ичидөө. Аха. А энэ дараа хичээ. Манайх ийм том хөргөч заяо. За манай хөргөч нар бол ер нь эвдэрнэ гэж бол хизээч байхгүй заяо. 617 литрийн багтаамжтай юм чи. За боли эвдэрлээ гэж бодоход за 60 70 жилийн дараа эвдэрлээ гэж бодоход та хүүхдүүддээ шка маркаар өвлүүлээд өгч болно заяа гэж. Үгүй миний төд ч одоо одоо болно мэд ямар амар хэтрүүлэгтэй. Үгүй чи чи яасаг хөөрхөн инээд алдсан ямар хөөрхөн. Хөөе, ана бүр гоё юм хэлэхүү би танд. Манайх юу яаж байгаа? Аа, эрэг хандлагын тест авч байгаа. Манайх эрэг хандлагын тест аваад таны гарсан ононоос хамаарат 50-аас 100 мянган төгрөгийн эрх бэлгэлж байгаа. Худалдаа авалт эрх. Хүүе Би тийм. танд дахиад бүр гоё юм хэлэхүү хичээ. За. Дээрээс нь танд өмсгөө хуучин хувцсууд байгаа юу? Байгаа шүү тэр хөргөчөр дүр биш шкафаар дүр байгаа Аа, шүү. та өмсгөө хуучин хувцас манай бүх салбарууд дээр авчиж хандивлаад ахиад 50-аас 100 мянган төгрөгийн ваучер. Худалдаа авалт эрх. Тийм үү ямар гоё юм бэ. Арук арук. Одоо боллоо. Хэр вэ? Ястай хөөрхөн юм а инээд За. алдаалгүй өгдөх. За, дүүд баяр хүргэе. 2024 оны шилдэг ажилтан болж штэ одоо. Ажлаа чи их сайн мэддэг залуу байна штэ. Бид хоёр чамайг шалгасан юм аа сая. Бид хоёр хоёр хүнийгээ танина. Тохиролцсон. Яг нь энэ салбар дээр шинээр ирж байгаа менежер багхгүй юу? Их чинь туслаа явж байгаа. Тий. За амжилт хүсье. За баяр хүргэе мэдүү. Ажлаасаа хийгээрэй. За. Амжилт хүсье баяртай. За баяр хүргэе яах юм дөө. Амжилт. Шилдэг ажил. Бэн хайра.